За, би ажлын хэсгийн гишүүн учраас асуулт асуух нь өөрөө утгагүй асуудал учраас би зүгээр протокол бас нэг цөөн хэдэн үг хэлье гэж бодлоо. Яг энэ дэгийн хууль бас бүлгээрээ яг энэ 101-р зүйл дээр бид нар анхаарч өөрчлөх ёстой гэдгийг бол бас энд дашрамд хэлмээр байна. Яг энэ 101-ийн 1 дээр 7 хоногийн дараа гэж үндсэн хууль дээр 3 хоногийн дараа хэлэлцэж эхэлнэ буюу одоо ерөнхий сайдыг огцруулахаар гишүүдийн одоо саналаар гарын үсэг цуглуулад одоо энэ асуудлыг албан ёсоор тавьж байгаа бол 3 хоногийн дараа хэлэлцэж эхэлнэ гэдэг үндсэн хуулийн заалт манай одоо дэгийн тухай хуулин дээр 7 хоног байгаа нь бол зөрчилтэй гэж үзсэн. За, өнгөрсөн намар яг энэ асуудлаар цаг хугацаатай асуудал орж ирэхэд яг 3 хоногийн буюу одоо үндсэн хуулийнхаа тэр хугацаагаараа хэлэлцэж эхэлсэн байдаг. За, 10 хоногийн дотор хэлэлцэж дуусах ийм одоо хуультай байгаа. Тэгэхээр тухайн үеийн одоо чуулгандаа бас орохгүй байсан ийм гишүүд чуулганы ирцийг бид нар бас бүрдүүлж чадаагүй нэг өдөр өнгөрсөн шүү дээ бүтэн, тийм ээ. Тэгэхээр яг чуулгандаа энэ үндсэн хуулийн хугацаатай бол одоо оролцохгүй байгаа гишүүдэд ямар хариуцлага байх вэ гэдгийг бас тодорхой дэгийн хуулиндаа зааж өгөхгүй бол энэ өөрөө эргээд энэ хугацаанд хэлэлцээгүй бол, хэлэлцэж дуусаагүй бол үндсэн хууль зөрчсөнд одоо орох уу үгүй юу гэдэг энэ асуудал эргээд нийт улсын их хурлын гишүүдэд хамаарах учраас их хурл өөрөө чадамжгүй гэдэг одоо юу гэдгийг ийм асуудал үүсэх нь үгүй юу гэдгийг тодорхой болгож өгөх хэрэгцээтэй гэж үзэж байгаа. За, мөн түүнчлэн 101-ийн 4 дээр одоо өмнөх одоо намын өмнөх одоо 95 дугаар тогтоолттой холбоотой бас зөрчил гарч ирсэн, байнгын хорооны дүгнэлтийг сонсож за тэгээд одоо санал хураана гэсэн байсныг бол өмнөх практикаар байнгын хорооны дүгнэлтээр буюу байнгын хорооны одоо юу гэдгийг дүгнэлтээр нь дэмжсэн дэмжээгүйгээр нь одоо санал хурааж явсан нь өмнөх юу гэдгийг практикт байсан нь бол хуулиар одоо буруу ойлгогдож хэвээр явсан нь үндсэн хуулийн зөрчилтэй байсан гэж 95 дугаар дүгнэлтээрээ одоо ЦЭЦ бас дүгнэсэн байдаг учраас үүнийг бас илүү тодорхой болгож одоо 101-ийн 4-ийг өөрчлөн найруулах ёстой байна гэсэн ийм одоо ажлын хэсгийн хүрээнд зөвхөн одоо ЦЭЦ-ийнх нь одоо энэ <clears throat> 12 дугаар дүгнэлт нь 101-ийн 1-тэй холбоотой гарсан учраас зөвхөн тэр заалтыг л одоо хөндөж оруулж ирж байгаа. Цаашид бол улсын их хурлын дэгийн хуулин дээр энэ 101 дугаар бүлэгтэйгээ нэлээд одоо сайтар ажиллах хэрэгцээ шаардлага ойрын хугацаанд үүсэж байна гэдгийг хэлмээр байна. Яг нь ойрын хугацаанд нөгөө хүн ямар нэгэн байдлаар огцруулах гэдэг асуудал огтос биш. Зүгээр энийг бол зайлшгүй одоо тодорхой болгох хэрэгтэй. Яг одоо энэ ЦЭЦ-ийн дүгнэлт гарсантай холбоотой 101-ийн 1 бол одоо түтгэлзсэн байгаа буюу одоохондоо хүчин төгөлдөр мөрдөгдөхгүй байгаа юм а гэдгийг хэлье. За, хоёр дахь нь болохоор ЦЭЦ-ийн одоо гишүүдийн асуудлыг ч гэсэн бид нар бас ойрын хугацаанд ЦЭЦ-ийн даргын асуудал бас 10 сарын өмнө хугацаанд дууссан байгаа. За, нэг За, асуулт асуух тэгэхдээ сая бол ажлын хэсгийн гишүүн бас өөр өөрөөсөө асуухгүй. Тэгэхээр хариулт байхгүй байна. Тэгээ үндсэн хуулийг бол бид нар дээд л нь сахина гэж одоо тангараг өргөдөг.